Thank you so much. Good morning, good afternoon to you. It's morning in Glasgow. It's a nice day here, which is good. Usually we get lots of rain, but not today. So good morning. Yes, I would like to talk about four things this morning. And the first, I'd start telling you a little bit about myself, which is not to show off, but because I think it's relevant for the talk. За өнөөдрийн лекцэнд манай уралцсан ирсэн та бүхэндээ энэ өглөөний өдрийн мэндийг хүргье. Глазгогт маань өглөө болж байна. Тэгээд та бүхэнтэйгээ уулзсандаа баяртай байна. Өөрийгөө товчхон танилцуулаад эхлэе гэж бодож байна. Yeah. And then second, I will speak a bit about the concept of ethics in general, and then I look at the ICOM Code of Ethics. За тэгэхээр юун түрүүнд лекцийн эхний хэсэгтээ бүгдээрээ яг ёс зүйн талаар ерөнхий ойлголтыг ярилцъя. Тэгээд ICOM холбооныхоо яг ёс зүйн төрлийн талаар нь танилцуулна. And the last part of my talk is about a project that I worked on in the past few years, and it has resulted in guidance for the repatriation of objects from museum collections to originating communities. За тэгээд өөрийнхөө сүүлийн жилүүдэд ажиллаж байгаа яг музейн их сургуулийн дэргэдэх музейнуудад иргэн төлбөр төлөвлөхтэй холбоотой ажиллаж байгаа төслийнхөө талаар нь та бүхэндээ мэдээлэл өгье. Okay, so I will share my screen. I have a few slides to talk through. Here we go, and I have to go back to the top one. Where's my first one? Come on, and I'll make that full screen. Right. Good morning. So again, my name is Stef Šolten, which will sound foreign to you, but I come from the Netherlands, from Amsterdam, where I was born, and I've worked in Amsterdam in the Netherlands for most of my life, but now I live and work in Scotland, in Glasgow. Тэгэхээр бүгдээрээ дахин сайн байна уу? Миний нэрийг Стефен Шолтен гэдэг. Тэгэхээр би ер нь бол Нидерландаас гаралтай. Тэгээ одоо бол Амстердамд амьдарч ажиллаж байна. Yeah. And I've been asked to talk because I'm a member of ICOM's Standing Committee on Ethics, which is called short EthCom. За тэгэхээр ICOM-ийн Ёс хороонд бол би одоо гишүүнээр ажилладаг байгаа. Тэгээд өнөөдрийн лекцийг бас ярихаар урагдсан байна. And I'm also the vice chair of the University Museums Committee of ICOM. За түүнчлэн би ICOM-ийн их сургуулиудын дэргэдэх музейн холбооны захирлаар нь ажиллаж байгаа. Right. So I have been in Scotland for 5 years. I'm the director of the Hunterian at the University of Glasgow, which is the oldest public museum in Scotland. За тэгэхээр би яг одоогоор Шотландд байрлал Глазгогийн их сургууль их сургуулийн дэргэдэх Hunterian гэдэг байгууллагын захирлаар нь одоо гүйцэтгэх захирлаар нь ажиллаж байна. 2017 оноос хойш энэ үүргийг гүйцэтгэж байгаа. Yeah, and it's a museum with basically everything from all over the world, from all types of objects that you can imagine. And it's quite large. We look after about 1.5 million objects. За тэгэхээр энэ Хантериан маань музей байгаа. Тэгээд энэ музей маань бол ерөнхийдөө товчондоо хэлбэл бүхэл төрлийн эдлийн зүйлсийг бид нэр одоо энэ хадгалж хамгаалан үзүүлж дэлгэдэг. Ойролцоогоор 1.5 сая үзүүр одоо эдлийн зүйл манай энэ музейд хадгалагдаж байна. Тэгээд одоо олон улсын маш олон орны одоо олон төрлийн эдлийн зүйлүүд болно хамаарна. And it's precisely those collections that come from everywhere and from all times that every day ask us questions. What is the right thing to do with those collections now and in the future?
За тэгэхээр энэ музейд мань хадгалагдж байгаа энэ одоо олон улс орны одоо бүхэл төрөл зүйлийн зүйлд хамаарах нийтлэлийн зүйлүүдтэй одоо өдөр бүр ажиллахад бид нарт яг энэ нийтлэлийн зүйлүүдийг яг өнөөдөр буюу одоогийн нөхцөл болон ирээдүйд одоо хэрхэн харьцаж хадгалж хамгаалах ёстой гэдэг одоо асуултууд байдаг. And before I came to Scotland 5 years ago, I worked in Amsterdam, also at the university, and I was the director of their museums, which had similar questions around their collections. Тэгэхээр Шотландд ирэхээс өмнө би Амстердамд мөн адилхан одоо өвийн цуглуулгын захирлаар бас ажиллаж байсан. Яг энэтэй төстэй үйл ажиллагаа явуулдаг байгууллага байгаа. And I think one of the first times that I really started to think at more depth about museum ethics was when I worked in Leiden at the National Museum of Antiquities. За мөн тэрнээс өмнө болохоор одоо эртний хэдүүлийн зүйлийн үндэсний музейд бас яг сан хүмүүргийн захирлаар бол 2002 оноос 2009 он хүртэл бас ажиллаж ирсэн туршлагатай. Because we had collections, or we held collections that came from all over the Mediterranean area, from Italy, Greece, the Near East, Egypt, North Africa, and many of those objects had no clear provenance. Тэгэхээр энэ эртний энэ эдийн зүйлүүдтэй болохоор илүү дундад зууны дундад Ази, дундад Европын одоо эдийн зүйлүүд илүү харьяалагдаж одоо сан хүмүүрт нь хадгалагдаж байдаг. And before that, I'm really old already. So before that, in the 1990s, I was the head of research at our National Conservation Institute. And there we had many questions about conservation ethics. За түүнээс өмнө болохоор 1990 оны үеэр бол миний ажиллаж байсан ажил нь үндэсний байгаль хамгаалах хүрээлэнгийн судалгааны албаны дараагаар ажиллаж байсан. Тэнд илүү их хадгалалт хамгаалттай холбоотой ажлуудыг гүйцэтгэж байсан байгаа. Many questions is especially about if we restore or conserve an object, what do we do to that object, and what does it mean for our understanding of that object? За тэгэхээр яг тухайн үед энэ хадгалалт хамгаалттай сэргээн засварлалтай холбоотой ажлууд дээр маань бол өдөртгөн яг энэ эдийн зүйл дээр одоо хадгалахын тулд хамгаалахын тулд эсвэл сэргээн засварлахын тулд бид нэр яг юу хийх нь хамгийн зохистой бэ? Яг энэ эдийн зүйлийг юу гэж бид нэр хамгийн зөвөр болгож болох вэ гэдэг асуултууд байнга тулгардаг байсан. And in my very first job, I worked at the Ministry of Culture in the Netherlands, which gave me kind of a broad overview of the relationships between, let's say, government and museums. За тэгэхээр тэрнээс өмнө миний одоо хамгийн анхны одоо ажлын гараагаа эхэлж байсан ажил маань болохоор эдийн зүйлүүдтэй харьцах, за илүү их нөгөө бодлон шин чанартай ажлууд дээр бол ажиллаж байсан байгаа. So over the years, in my work, I've had many cases where ethical questions were really important and relevant. And I've been involved, for instance, in many restitutions and repatriations over time. За тэгэхээр миний одоо яг эдгээр ажлуудтай минь холбоотойгоор одоо маш их нөгөө ёс зүйн үйл ажиллагаа, соёлын өвд холбоотой ёс зүйн үйл ажиллагаануудтай бол одоо миний ажил байнгын холбогдож байсан. Тэгэхээр энэ салбар дээр ёс зүйн одоо салбарт бол илүү нарийн туршлагатай олон юм кейсүүд дээр ажиллаж байсан туршлага надад байна. Тэгэхээр ихэнх нь бас илүү ихтэй сургуулиудын хүн төлбөр олгох эсвэл энэ дээр нөгөө эдгүүлүүдийг буцаан энэ музейнуудад буцааж авчрах тэр ажлууд дээр бас ажилласан байгаа. Because of all that experience, I've become really interested in
the concept of ethics over the years, and I've been in many committees in the Netherlands for ICOM and in the UK that think about questions of ethics in museums. Тэгэхээр эдгээр байгууллагуудад ажилласан одоо энэ соёлын байгууллагууд, музей, за тэгээд энэ эдгээр байгууллагатай холбоотой хууль тогтоомжууд дээр ажиллах энэ боломжууд надад тохиолдсон одоо илүү яг ёс зүй яг энэ салбарын ёс зүйг илүү судлах, мөн дээр илүү туршлага хуримтлуулах боломжууд надад илүү олцсон. Тэгээд энэ чиглэлдээ өөрөө бас илүү сонирхолтой байсан учраас одоо төлөвлөгөө туршлага хуримтлуулсан байгаа. So if we go to maybe just two very brief examples of what how my fascination for ethics, how that has how I've shaped that in different forms. On the left on the screen, you see an exhibition that was called Forbidden Collections. It was about real questions and dilemmas and ethical issues we had in the National Museum of Antiquities, and we made that an exhibition there that was seen maybe by, I don't know, 25, 30,000 people, talking about everything from should we display human remains, can we de-accession items from collections, what about illegal antiquities, and many, many more. Тэгэхээр одоо яагаад яг ёс зүйн асуудлууд миний анхаарлыг илүү их татаж сонирхлыг маань одоо илүү их татах болсон бэ гэдэг дээр та бүхэндээ бас жишээ татаж ярья. Энэ одоо яг энэ нэг эртний эдгэлийн үндэсний музей дээр гарсан нэг жишээ байгаа. Энэ дээр болохоор одоо өдөрт дунджаар 25,000-аас 30,000 орчим үзэгчид байнга орж ирдэг. Энэ музей дээр бид нэр одоо хороотой үзмэр буюу одоо энэ яг хүний эд эрхтэн ч гэдэг юм уу, эсвэл яг энэ бидний музейн санх өмдөгт хадгалагдж байгаа энэ одоо үзмэрүүд хадгалагдж байгаа эдгэлийн зүйлүүдийг жишээ нь одоо хүний эд эрхтний хэсэгч эд эрхтэн тий одоо ямар нэгэн хүмүүст үзүүлэхэд тохиромжтой биш эсвэл тохиромжтой биш байж магадгүй тэр эдгэлийн зүйлүүдийг ер нь хүмүүст үзүүлэх нь дэлхийд гаргах нь зөв юм уу, буруу юм уу, энийг үзүүлэх ёстой юу, үгүй юу гэдэг асуултууд маш ихээр одоо яг нийтлэг гарч ирсэн байна. And for instance, in 2010, for the ICOM General Conference in Shanghai, in China, with ICOM Netherlands, we published a small book called Sense and Sensitivity, the Dutch and Delicate Heritage Issues, where we spoke about some of the difficult questions that Dutch museums face. And we had a half-a-day session and discussion with Chinese colleagues about these issues in museums. Тэгэхээр 2010 онд болсон ICOM-ийн олон улсын уулзалт Шанхай хотод болсон. Тэгэхээр тэр уулзалтан дээр яг одоо энэ Голланд, Нидерландын музейнуудын холбооноос биднэрт тулгарч байгаа энэ одоо имзэг сэдвийг хүндсэн эдгэлийн зүйлүүдийн талаарх асуудлуудыг хүндсэн юм жижиг одоо номыг гаргаж тэрийгээр хэлэлцүүлэг хийсэн байгаа. So ethics, it's a big word, but actually, what does it mean? And what's officially, if you look at the definition, and it's on your screen, it is the ethics or moral philosophy is also what it's called sometimes. It's the branch of philosophy that involves systematizing, defending, and recommending concepts of right and wrong conduct. Тэгэхээр ёс зүй гэдэг энэ маань өөрөө их том үг л дээ. Тэгэхээр яг энэ үгийг ерөнхийд нь ойлгохын тулд бид нэр ёс зүй буюу ёс суртахууны одоо философи. Тэгээ энэ дотроо нөгөө зөв буруу гэдэг зан үйл хөдөлгөөний ойлголтыг илүү системчлэг түүнийг одоо энэ дотроо одоо зарим үйл хөдлөлийг алийг нь хамгаалахын энэ дээр нь илүү өөр өөрчлөлт хийх үү гэдэг санал болгох уу гэсэн ойлголтуудыг
энд хамаарч ярьдаг философийн салбар байгаа. So I think ethics as such is a very Western European concept, if you will. All societies, of course, have very strong ideas about what is right and what is wrong. За тэр яг энэ одоо энэ ёс зүй гэдэг энэ бидний танилцуулсан ойлголтын дээр бол илүү барууны хэв шинж одоо үзэл ойлголтыг энд гаргаж ирсэн байж магадгүй. Ягаад тэгэхээр улс орон болгон соёл болгон өөрсдийн гэсэн зөв буруу гэдэг одоо юуг зөв юуг буруу гэж хүлээж авах юм бэ гэдэг тэр ойлголт хандлага бол тусдаа бас байгаа. So if you look at ethics, I mean, it's a branch of philosophy, and philosophy is always about questions of human behavior. So it asks questions like, what is the best way for people to live? Or what actions are right and wrong in particular circumstances? And in practice, ethics seeks to resolve those questions of human morality by defining concepts such as good and evil, right and wrong, virtue and vice, justice and crime. Тэгэхээр энэ философийн нэг одоо салбар судлагдсан болсон ёс зүй гэдэг ойлголт маань өөрөө яг энэ хүний амьдралын одоо хүмүүсийн үйл хөдлөл зам үйл яг зөв юм уу буруу юм уу гэдэг ерөнхий энэ одоо чиг хандлагыг тогтооход биднэрт тусалдаг. Тэгэхээр энэ одоо философийнхоо хүрээнд илүү хүмүүсийн амьдрах одоо хамгийн сайн арга зүйн арга барил нь юу юм бэ гэдэг асуултуудыг тойрсон юм хүрээлсэн дахиад энэ бусад асуудлууд яригддаг. Тэгэхээр жишээ нь энэ дээр тухайн нөхцөл буюу тодорхой нөхцөл байдалд ямар үйл нь одоо зөв эсвэл буруу вэ? Тэ яг амьдрал дээр бид нар ёс зүйн сайн эсвэл муу эсвэл зөв буруу за эсвэл энэ буян эсвэл нүгэл шударгаас эсвэл энэ гэмт хэрэг гэх ойлголтуудыг тодорхойлдог энэ одоо бидний ойлголтуудыг тодорхойлдог тэр асуудлыг суртахууны асуудлуудаар шийдвэрлэхийг зорддог ирмэлцдэг. What is important, I think, is that to realize is that philosophy in general can be very abstract, can be, but ethics is actually meant to be really concrete. It really means to ask the questions, okay, in this situation, what do we need to do the right things? За тэгэхээр яг философийн хүрээнд бол илүү юм хийсвэр ойлголтуудыг бид нэрэнд яриад илүү хийсвэр гэдэг л философийн ойлголтоор бол юм зөв буруу гэдэг зүйл дээр. Гэхдээ яг ёс зүй гэдэг зүйлийг бид нэр ярихад энийг илүү биетэй тодорхой одоо яг энэ зүйлийг хийхэд бид нар аль нь хамгийн зөв зүйл вэ гэдэг одоо шийдвэрийг гаргахад илүү нөлөөтэй байдаг. Тэгэхээр ёс зүй бол илүү бодтой тодорхой байхыг голчилдог байгаа. And I think it's important to realize that ethics is more about asking the right questions and thinking about the right questions than it is about the answers. Ethics is not about like this is right and this is wrong. Ethics is about thinking about what is right or wrong in a particular at a particular moment in time, in a particular context, which may change over time. За тэгэхээр ёс зүй бид нар илүү одоо яг тухайн нөхцөл тодорхой одоо энэ нөхцөл байдалд одоо энэ тулгарч байгаа асуудал дээр буюу маш тодорхой асуултуудыг тавиад за яг энэ зүйлийг хийхэд бид нар яг алийг нь хийвэл зөв эсвэл алийг нь хийвэл буруу вэ гэдэг тодорхой яг юм шийдвэр гаргахад хамгийн их анхаардаг. Тэгэхээр тодорхой асуудал дээр яригдаж яг тэр асуултан дээр хариултаа юм зөв эсвэл буруу гэсэн хариултыг өгдөг гэдгээр онцлог байгаа. Тэгэхээр илүү юм тодорхой шинжтэй тэгээд зөвхөн тухайн цаг үе тухайн нөхцөл байдал илүү яг тохирсон зөв эсвэл буруу гэсэн хариултыг өгдөгөр онцлог. Цаг хугацаа өнгөрөхөд энэ маань арай өөрчлөгдөж болно гэсэн. Okay. So what is interesting is that for ICOM,
for the International Council of Museums. They have written a code of ethics, and I'll speak a bit more about the history later. And that document has really become the cornerstone, the foundational document of how we as a world community of museums think about what is good behavior by museums and by people that work in museums. Тэгэхээр олон улсын музейн холбоо маань өөрөө яг энэ музейнуудын олон улсын музейн ёс зүйн дүрм гэж одоо өөрсдөө тодорхойлж гаргаж ирсэн баримт бичигтэй байгаа. Тэгэхээр энэ баримт бичиг маань өөрөө бичгийн талаар илүү дэлгэрэнгүй бүгдээрээ жоохон байж байгаад ярилцъя. Тэгэхээр ерөнхийд нь танилцуулж ярихад яг олон улсын музейнуудын нийгэмшгүүд хамтдаа нийтээрээ хүлээн зөвшөөрсөн тэр ёс зүйн зарчмуудыг бид нэрэнд гаргаж ирснээр онцлог байгаа. Officially, it says that what the Code of Ethics of ICOM does is that it establishes professional and ethical standards for museum activities that reflect principles that are generally accepted by the international museum community. Тэгэхээр яг энэ одоо ёс зүйн дүрэн дээр бол олон улсын музейнууд үйл ажиллагаагаа явуулахдаа ямар одоо мэргэжлийн түвшинд болон ёс зүйн түвшинд ямар стандартуудыг барих юм бэ? Ямар зарчмуудыг баримтлах юм бэ? Тэгээ өөрсдийнхөө үйл ажиллагаанд одоо хамгийн бага буюу хамгийн суур тэр зарчим ойлголтуудыг энд одоо баримтлана гэдэг тэр ойлголт үзэл санааг энэ баримт бичгээрээ гаргаж ирсэн олноор одоо олон улсын музейн холбоодоор нийлж санал нэгдэж гаргаж ирснээр онцлог байгаа. And so what the code aims to do is that it sets minimum standards. So what we certainly need to do in our professional practice and performance as institutions, as museums, and as people that work in museums. And for all ICOM members, if you become a member, you say that you will follow the code. Тэгэхээр яг энэ ёс зүйн дүрм маань өөрөө хамгийн суур буюу хамгийн одоо наад захын шаардлагуудыг, стандартуудыг музейн үйл ажиллагаа болон музейд ажиллаж байгаа тэр ажилтан мэргэжилтнүүдийн үйл ажиллагаанд шаардаж тавьдаг дүрм буюу зарчмуудыг энд бүгдээрээ санал нээлж гаргасан байгаа. Тэгээд энэ дүрмийг, энэ ёс зүйн дүрмийг бол олон улсын музейн холбоонд нэгдсэн бүх гишүүд заавал дагаж мэддэг. So we say that also when in a country, for instance, in Mongolia, you would define more standards or practices that you feel are right for the museums in Mongolia, you should use the Code of Ethics as the basis for those additional rules. And in some countries, for instance, in the UK, you have a system that is called accreditation, which means that that you are measured of sorts whether or not you do all the things right. And if you do, you become accredited, and that gives you, for instance, access to government funding. Тэгэхээр яг энэ олон улсын музейн холбооноос баталсан энэ ёс зүйн дүрм маань өөрөө бол улс орон болгонд тухайн музейн соёлын байгууллагын үйл ажиллагааг одоо зохицуулахад хэрэглэгдэх хамгийн суур үндсэн зарчмууд болох ёстой. Тэгэхээр Монгол улсад хэрэглэгдэхдээ мөн адилхан энэ суур зарчим дээр тулгуурлаж нэмэлт зарчмуудыг, ёс зүйн дүрмүүдийг бол байгуулах нь тухайн улсын байгууллагууд өөрсдөө одоо нэмэлтээр тусгайлан зааж өгдөг өөрсдөө хууль дүрмээр тусгасан байдаг. Тэгэхээр жишээ нь Британий жишээн дээр гэх юм бол тэд нар одоо олон өөрсдөө музей болон соёлын байгууллагууд дээр нэмэлтээр одоо энэ тухайн байгууллагын кредит гэдэг чинь одоо улсын одоо тусгай журмыг одоо хангасан стандартыг хангасан шалгуур үзүүлэлтүүдийг хангасан бас нэмэлт журам гаргасан байдаг. Тэгэхээр тэр тухайн нэмэлт журмуудыг хангасан байх юм бол тухайн музейн одоо улсаасаа нэмэлт хандив, нэмэлт одоо санхүүжилт авах боломжтой болж эхэлдэг.
гэдэг тийм одоо энэ тусгай бас юу вэ? Жишээ байна. Where is that not working? There we are. So the first ICOM Code of Ethics was adopted in 1986 in Buenos Aires, Argentina, after many years of preparation. Тэгэхээр олон улсын музейн холбооны хамгийн анхны энэ ёс зүйн дүрэн бол 1986 онд болсон. ICOM-ийн олон улсын хурлаар Buenos Aires бүр Аргентинд болсон хурлаар батлагдаж гарсан байдаг. And it's been revised a few times, and the last time that the version that we have now is from 2004, and that was adopted at the General Assembly in Seoul, in Korea, South Korea. Тэгээд 1986 оноос хойш хэд хэдэн удаа өөрчлөгдөж хамгийн сүүлд буюу одоо бидний хэрэгжилж байгаа дагаж мөрдөж байгаа ёс зүйн дүрэн маань 2004 онд олон улсын музейн хурал Солонгос улсын Сөүл хотод болсон нэгдсэн хурлаар одоо батлагдаад бүгд дагаж мөрдөж байгаа. And at this moment, EthCom, so the Committee for Ethics of ICOM, is working on another revision of the code, and I'll say a few more things about that later. За яг одоогоор энэ 2004 онд батлагдаад хэрэгжиж байгаа ёс зүйн дүрэн маань дахиад шинжлэгдэж одоо шинжлэгдэх одоо талаар яригдж байгаа. Тэгэхээр энэ шинжилгээний үйл ажиллагаанууд яг одоо бол явагдаж байна. Тэгээд тэрний талаар хэдүүлээ жоохон байж байгааг үлшүүлээ дэлгэрэнгүй яриа. So I mentioned the Standing Committee on Ethics called EthCom, and what they do is two things. So they monitor, so they keep an eye on whether or not museums in the world behave according to the Code of Ethics, and also they can recommend changes to the board of ICOM, as we are doing now, as I just mentioned. Олон улсын музейн ёс зүйн хорооны нүрээ яг ямар үйл ажиллагаа явуулдаг вэ гэхлээр энэ ёс зүйн дүрмийг дагаж мөрдөж байна уу үгүй юу гэдэг дээр хяналт тавьж идэг. Мөн одоо энэ удирдах зөвлөлт одоо өгшөө ийм өөрчлөлт нэмэрт өөрчлөлт сайжруулалтын санал өгдөг байгаа. So I mentioned that so the revision of the code, and that process has started. It started after the last general conference in Kyoto in Japan, when, as you will know, there was many discussions about the definition of museums, and there was a general sense that ICOM needed to modernize. Тэгэхээр түрүүн хэлсэн одоо ёс зүйн дүрмийг шинжлэхтэй холбоотой ажил маань бол хамгийн сүүлд ICOM буюу олон улсын музейн хорооны маань Кётод болсон хурал дээр хэлэлцүүлэгдсэн байгаа. Тэгэхээр энэ хэлэлцүүлгээс үргэлжлүүлээд гишүүдийн санал одоо тэр хурлаас гарсан тогтоолуудыг үргэлжлүүлэн хянах одоо тэрэн дээр зөвлөн санамжуудыг өгөх ажлууд нь явагдаж байна. So EthCom has asked and received many comments from members of ICOM, from national committees and international committees, and has started to draft a new version of the Code of Ethics. Тэгэхээр энэ дүрмийг ёс зүйн дүрмийг илүү орчин үеийн болгох одоо энэ орчин үеийн үйл ажиллагаанд тохируулах зорилготойгоор шинжлэх энэ саналуудыг бол үндэсний хороодууд болон музейн олон улсын бүх гишүүдээс одоо цуглуулад үүн дээр одоо нэгтгэх ажлуудыг бас энд хийж байна. And we will present our findings at the General Conference in Prague in this August, and then we will continue to draft, and hopefully next year there will be a new version of the Code of Ethics. За тэгэхээр одоо энэ жил Прагт болох олон улсын музейн
холбооны хуурлаар нэгдсэн чуулганаар бид нар энэ одоо хамгийн сүүлийн байдлаар одоо ёс зүйн дүрмийг танилцуулна. Тэгээд энд танилцуулга дээрээс дахин гишүүдээс санал авч чуулган дээр хэлэлцүүлэгдсэн саналуудыг нэгтгэж дүгнэн дахиад 2023 онд одоо эцсийн байдлаар санал болгоно. Тэгэхээр одоо энэ сайжруулалтын төсөл маань одоо үргэлжилнэ гэсэн байна. So what does the code look like now? The code has 8 principles, and maybe I should very quickly actually show you what that looks like, if I may. Тэгэхээр яг одоо бидний дагаж мөрдөж байгаа ICOM-ийн ёс зүйн дүрм маань бол үндсэн 8 зарчмаас бүрдэж байгаа. Тэгэхээр та бүхэндээ яг тэр үндсэн 8 зарчмыг одоо нэг юу гэх юм та бүхэнд нэг харуулаад танилцуулаад та бүхэнд хүлээгээрэй. The current code of ethics, the way it is on the ICOM website, it's translated in quite a few languages. I don't know if I know it exists in Chinese and probably in Russian as well. I don't know, probably not in Mongolian. But what I wanted to briefly show you is this mostly is that the code is divided into 8 principles. За тэгэхээр та бүхэн маань одоо энэ бэлтгэсэн дээр харагдаж байгаа Музейн улсын холбооны ёс зүйн дүрмийг харж байна. Тэгэхээр яг одоо веб сайтн дээр нь та яваад авах юм бол энэ 8 зарчимд хуваагдсан Музейн дүрмийн гарын амлалгыг бол харах боломжтой байгаа. Тэгээд энэ ёс зүйн дүрм маань монгол хэл дээр хэвлэгдсэн байгаа болов уу маа захирлаа. Тэгэхээр ямар ч байсан орос хэл дээр бол байгаа. Хятад хэл дээр би сайн мэдэхгүй байна. Та бүхэн маань англи хэл дээр бол шууд уншиж болно. And each of those principles, they are divided into articles. For instance, the first principle says museum preserve, interpret, and promote the natural and cultural inheritance of humanity. За тэгэхээр хамгийн эхний зарчмыг одоо та бүхэнд харж байна. Музейд хадгалах, хамгаалах, түүнтэй харьцах, түүнийг одоо таниулж үзүүлэх дээр байгалийн болон соёлын биетүүдтэй хэрхэн харьцах вэ гэдэг юм зарчим байгаа. And then the principle is broken down in different articles that speak about different aspects of museums and what they need to do. So they speak about, in this case, about the organization, about financial resources, about personnel. Тэгэхээр яг энэ зарчимтай холбоотойгоор одоо өшөө дотор нь ингээ наривчлан нэгэнгүү дэлгэрэнгүй тэр үзэл санааг тайлбарласан одоо жижиг юм тайлбаруудыг та бүхэн үзэж болно. Дотор нь тэгэхээр яг одоо энэ эдгэлгийн зүйл буюу музейн үйл ажиллагаа маань ямар чиглэл илүү байна вэ гэдгээс шалтгаалаад одоо санхүүгийн хувьд зүйл ажилтнуудаа хэрхэн одоо ажиллах уу гэж ёс зүйн дүрмүүдээ ишээвлэн таны үйл ажиллагаанд ойртуулахад хэлбэр байлгах үндсэн зарчмуудыг илүү дэлгэрэнгүй тайлбарласан байна. And so, for instance, in this particular principle in 1.14 and 1.15, it says that all museums should have personnel that is should have staff members that are trained and that are experts in their work. За тэгэхээр энд харагдаж байгаачлан 1.14 болон 1.15 дугаар зүйл дээр юу гэж байна вэ гэхээр музей өөрөө одоо тусгаалan сургасан буюу тусгаалan одоо мэрэгшүүлсэн мэрэгжлийн мэрэгжлэнүүдтэй судлаачтай байх ёстой, экспертүүдтэй байх ёстой гэж заасан байгаа. Тэгэхээр заавал ийм мэрэгжлийн хүмүүс байх ёстой, тэднийг сургах ёстой гэдгийг болон дурдж өгсөн. Now, as an example, I will briefly go to principle 6 that I will speak about at some more length. Let me go down.
here it is. Principle 6 says that museums work in close collaboration with the communities from which their collections originate, as well as those they serve. За тэгэхээр энэ 6 дугаар зарчим дээр бас жишээ авч ярихыг хүсэж байна. Энэ нь юу вэ гэхээр музейнүүд маань тухайн өөрийн одоо музейд хадгалагдаж байгаа сан хүмүүст хадгалагдаж байгаа тэр үзүүр идүүлгийн зүйлийн анхны одоо үндсэн гарал үүсэл ямар хаанаас гарал үүсэлтэй байна вэ гэхээр тэр соёлын буюу тухайн нийгмийн хүмүүс тухайн хүмүүстэй тухайн улсын хүмүүстэй одоо нягт нарийн хамтын ажиллагаа холбоотой байх ёстой гэдгээ бас заасан байгаа. Яагаад ингэж зааж юм гэхээр тухайн музей маань одоо жишээ нь одоо өөрийнхөө улс орны иргэдэд үйлчилж тэднэрт одоо сан хүмүүстээ танилцуулахаас гадна өөрийнхөө сан хүмүүст хадгалагдаж байгаа тэр идүүлгийн зүйл нь өөр бусад улсынх бол тэр улсын хүмүүстэй хамтын одоо ажиллагааг явуулах ёстой шүү гэдэг зарчмыг хэлсэн дурдсан байна. And for instance, and this is my example that I will, as the last part of my talk, I will speak about. For instance, Article 6.2 says about the return of cultural property that museums should be prepared to initiate dialogue for the return of cultural property to a country or people of origin, and should be undertaken in an impartial manner based on scientific, professional, and humanitarian principles, as well as applicable local, national, and international legislation, in preference to action at the governmental or political level. За тэгэхээр энэ 6 дугаар зарчимтай холбоотойгоор энэ 6-гийн 2 дээр заасан байгаа. Тухайн соёлын идэлхийн зүйлийг буцаах гэдэг ойлголтыг энд ярьж байна. Тэгэхээр энэ ойлголт нь юу вэ гэхээр музейд хадгалагдаж байгаа тухайн соёлын идэлхийн зүйлийг тухайн идэлхийн зүйлийн анхдагч гарал үүсэлтэй холбоотой одоо хүн эсвэл байгууллага хүн эсвэл улс орн руу тухайн идэлхийн зүйлийг буцааж өгөх талаар хамтын ажиллагаа харилцан яриаг үүсгэх ёстой. За энэ дээр шинжлэх ухааны судалгаа шинжилгээ болон мэрэгжлийн ёс зүй. За тэгээд одоо хүмүүсийн одоо зарчмуудыг нягт баримтлаад орон нутгийн түвшинд, улсын түвшинд болон олон улсын түвшинд ямар хууль дүрм заасан байна. Тэр тухайн хууль дүрмийн дагуу энэ мэдээллийг заавал буцаах ёстой. Одоо буцаах тэр үйл ажиллагааг зохион байгуулах ёстой гэдгийг одоо энд дурдсан байна. Okay, and Article 6.3 encourages museums to engage in restitution when they are asked by countries or people from which their collections originate. Have I lost you? I'm sorry. So you want me to repeat that? Yes, please. Yeah, okay. Now said Article 6.3 encourages museums to engage in restitution of objects from their collections to countries and people of origin. Тэгэхээр энэ тухайн идэлхийн зүйлтэй холбоотой буцаах дээр мөн тухайн улс оронд эсвэл хувь хүмүүст тухайн идэлхийн зүйлийг нөхөн төлөх, хүн олгох боломжуудыг бас эрэлхийлж үүнийг одоо боломжтой бол энийг одоо зохион байгуулж хийх хэрэгтэй гэсэн зарчмыг энд бас үзүүлсэн дурдсан байна. Okay, and now I will go back to my PowerPoint. Hold on, I got to share again. It's this one. Because I go to my example, after which you can ask questions if you have any. So based on that principle 6.2 and 6.3 from the Code of Ethics in the past few years,
I worked with a whole number of people on the designing guidance for the restitution and return of items from university museums and collections. Тэгэхээр сая та бүхэндээ харуулаад жишээ болгож ярьсан Музейн 904-ийн 6-гийн 2 6-3-т дурдсан үзэл санаан дээр тулгуурлаад сүүлийн хэдэн жил бол миний би бас нэгэн баримт бичиг дээр ажиллаж байна. Тэгэхээр энэ баримт бичиг нь юу гэхээр их сургуулийн дэргэдэх музей болон музейнуудын цуглуулсан сан хүмүүргөөс эд дэлхийн зүйлүүдийг буцаах мөн нөхөн төлөх зарчим буюу нөхөн төлөх дээр зааварчилгаа гарын авлага баримт бичгийг боловсруулж байна. And we already spoke about Article 6.2 and 6.3, but we also looked at other international agreements, such as the United Nations Declaration on the Rights of Indigenous People. Тэгэхээр Музейн Ёс зүйн 4-өөс гадна бид нар энд нэгдсэн үндэсний байгууллагын уугуул иргэдийн эрхийг хамгаалах тунхаг бичгээс бас энд дурдж байна. And for instance, in that United Nations declarations, one of the articles says that states shall seek to enable the access and or repatriation of ceremonial objects and human remains in their possession through fair, transparent and effective mechanisms developed in conjunction with indigenous people concerned. Тэгэхээр энд юу гэж дурдсан байна вэ гэхээр уугуул иргэдийн буюу уугуул орон нутгийн иргэдийн одоо өөрсдийнх нь тэдний хүсэл зориг болон тэдний соёл шударга байдлаар за мөн үр дүнтэй ил тод зарчимээр тулгуурлаж тэдний соёлоос одоо жишээ нь үлдсэн хадгалагдаж байгаа хүний одоо хин нэгний одоо хүний биеийн одоо эд эрхтний хэсэг ч юм уу тийм эсвэл оршуулгын зан үйлтэй холбоотой эд эрхийн зүйлүүд байгаа бол түүнийг одоо тухайн хүнд нь эсвэл тухайн орон нутагт нь буцааж өгөх тэр бүх боломжуудыг эрэлхийлэх ёстой. Буцааж өгөх боломжгүй бол нөхөн төлөх ч юм уу нөхөн олгох боломжуудыг эрэлхийлэх ёстой гэж энд заасан байгаа. And this declaration has been signed by over 100 countries that are members of the United Nations. Тэгээд энэ тунхаг бичигт бол 100 гаруй улс орнууд одоо санал нэгтэйгээр өөрсдийнхөө санал нэгдэж орсон байдаг. So in this guidance, these guidelines, what we have tried to do is to write very clearly what university museums, maybe museums in general, need to do in order to have a mechanism for repatriation from their collections. За тэгэхээр яг энэ удирдамж бичигт өшөө бид нар ямар асуудлыг энд тусаж юм бэ гэхээр сургуулийн дэргэдэх музей сан хүмүүрүүдэд хадгалагдж байгаа энэ мэдүүлгийн зүйлүүдийг яг тэр нөгөө анхны гарал үүслийг нь тодорхойлж тэр гарал үүсэлтэй холбогдох хүмүүс эргээд эсвэл одоо нийгмийн бүлгүүд байгаа тийм улс орнтой одоо яг аль бие усны тэр байгууллагуудтай заавал холбогдож хамтын ажиллагаа одоо буцаан төлөх, нөхөн төлөх, буцааж тэр дэлхийн зүйлээ буцаан өгөх үйл ажиллагаануудыг хэрхэн хийх вэ? Тэрэн дээр нөгөө яг мэдээлэл одоо холбогдох мэдээллийг заавал одоо олж авах холбогдох шаардлагатай гэдгийг онцгойлон тусгаж өгч байгаа.
So, for instance, the guidance says that museums should establish procedures that regulate the process and create clear points of contact for parties for information and restitution requests. За тэгэхээр энэ эх оронд буцаах үйл ажиллагааг үйл явцыг зохион байгуулахдаа тодорхой тэр яг аль бие усны байгууллага болон одоо нийгмийн бүлгүүдтэй харилцах ёстой. Тэгэхээр энэ мэдээллүүдийг ил дод байлгаж журмын дагуу одоо яг нээлт дөрөв бид нэг журам дээр дурдсан нээлттэй ил дод хүмүүсийн зарчмуудыг баримтлах гэдэг эдгээр зарчмуудыг дагаж мөрдөн хоёр тал одоо аль бие усны хүсэлтүүдийг илгээж буцаах нөхөн төлөх үйл ажиллагааг зохион байгуулах ёстой. So one of the other points, but there's many there, and the link to the UMAC website where you can find this is in the presentation. But what it tries to do to make really concrete for museums what to do and how to do that. And for instance, it says also how they should behave. So for instance, on the point 2 on this slide, it says that university museums should engage in collaborative research into their collections to establish the provenance of items. So where do their collections come from? And where possible, they proactively share their findings directly with the communities of origin and or relevant cultural and governmental organizations. Тэгэхээр яг энэ баримт бичиг дээр одоо тусгаал онцгойлон заавал хийх шаардлагатай гэж зааж байгаа зүйл нь юу вэ гэхээр их сургуулийн дэргэдэх музейнүүд дээр ийм сан хөмрөгт хадгалагдж байгаа тэд идэвхтэй зүйлүүдийг заавал гэж юм л да. Заавал одоо тухайн идэвхтэй зүйл хаанаас гарал үүсэлтэй вэ гэдгийг тогтоох судалгаанд хамтран ажиллах ёстой. Энэ үйл ажиллагаанд заавал оролцож өөрийн сан хөмрөгт байгаа идэвхтэй зүйлүүдийн гарал үүслийг заавал тогтоох ёстой. За тэгээд тэр гарал үүслийн тогтоогдсон одоо боломж тогтоогдсон тэр гарал үүслийн мэдж байгаа идэвхтэй зүйлүүдийн одоо анхдагч одоо нөгөө их сурвалжийг нь одоо олох. Тэгээд энэ идэвхтэй зүйлийн соёлыг хадгалж байгаа тэр анхдагч буюу одоо анхдагч соёлын байгууллагуудтай, засгийн газартай одоо байгууллагуудтай, соёлын байгууллагуудтай заавал холбоо тогтоож хамтарч ажиллах, хамтын үйл ажиллагааг одоо явуулах ёстой гэж зайлшгүй хийх ёстой гэж заасан байгаа. I'm going to stop sharing now. I mean, there's really a lot to say about this, and it's a big subject. It's quite complicated, and an hour is short. So I give you an opportunity to, if you have questions, to ask them. За тэгэхээр бидний яг энэ ярьж байгаа сэдв маань өөрөө маш их зүйлийг ярих шаардлагатай өргөн хүрээтэй сэдв байгаа. Тэгэхээр бид нарт цаг маш богинохон байгаа. Тэгээд ярих цаг маань дуусч байгаа учраас та бүхэнд асуулт байвал асуугаарай гэж хүсэж байна. I think you can ask your questions in the chat, or you can put up your hand through the like that. За та бүхэн маань асуултаа чат хэсэг дээр бичиж болно. Эсвэл өөрсдөө нөгөө Zoom дээр нөгөө гар өргөж байгаа дүрсийг гаргаад асуултаа асуух боломжтой байгаа. Maybe if I try to summarize very briefly. So
ethics is a philosophical concept, and ICOM has used that philosophical concept to create a code that is meant to guide the behavior of museum professionals. And I see some questions popping up in the chat, which I cannot read, so you have to translate them for me. Yes. So the question is asking: do we have the ethics that we can put in our practice every day, like a basics of ethics that you should be always aware of for your everyday work? So probably the answer is yes and no, because I think what the code of ethics does first and foremost is actually point out the questions that you need to ask yourself about your particular situation. Тэгэхээр энэ асуултанд хариулахад хэрэглэгдэх тийм зарчим байгаа, одоо тийм өдөр тутмынх бас байгаа байхгүй гэж хэлье. Яагаад гэхээр ёс зүйн маань өөрөө хамгийн чухал ойлголт нь та өдөр тутамдаа өөрийнхөө одоо энэ ажлыг хийж байхдаа за би яг энэ зүйлийг хийхэд аль нь зөв, аль нь буруу вэ гэдэг өөрийнхөө тэр нөгөө ажиллаж байгаа дэлхийн зүйл ч юм уу тухайн нөхцөл байдал тулгуурласан тодорхой асуултыг асуух ёстой. Тэр асуултан дээр тулгуурлаж ямар зарчим баримтлах вэ гэдэг хариулт маань бас гарч ирэх ёстой. But also EthCom, so the ethics committee from ICOM, they've also published even more detailed guidelines about certain topics from the Code of Ethics. And you can find them on the ICOM website. Мөн олон улсын музейн холбооны вебсайтн дээр яг энэ ёс зүйтэй холбоотой, ёс зүйн үйл ажиллагаатай холбоотой шүү дэглэмрэнгүй яг ийм одоо тодорхой зарим зарчмууд, тодорхой зарим нөхцлүүдэд та яаж ажиллах ёстой вэ гэдэг гарын авлага удирдамжуудыг бас одоо гаргасан байдаг. Тэгэхээр та вебсайт руу ороод яг тэр ёс зүйн дүрм, ёс зүйтэй холбоотой ямар зарчмууд байна уу, таны ажилд одоо шаардлагатай хэрэгтэй тусалах тэр удирдамж байна уу гэдгийг үзээрэй. I think there's one more question in the chat, and there's Orgil Ari, or Ari Orgil has his hand up, or their hand up. За сайн байна уу? Юуны өмнө ингээд ёс зүйн тухай сургалт орж чад баярлж байна. Тэг шууд асуулт асууя. Энэ ёс зүйн дүрмийн тухай ярьж байгаа дээр одоо жишээлбэл манай улсын хувьд бол яг одоо энэ 6-гийн 2, 6-гийн 3 гэсэн асуулт ер нь бол айгүй эмзэг тэгээ сэдв хөдөгдөж байгаа. Учир нь юу вэ гэхээр одоо манай дээрээс одоо хамгийн ойрын жишээ авах юм бол ноён уулын нөгөө хүнүүгийн булшаас олцсон үед хоош эрмитаж аваа явцсан буцаад нөгөө ирэх боломжгүй байгаа. Тэг яг ёс зүйн одоо энэ журмынхаа тухай болох юм бол манайх магадгүй буцаагаад авах боломжтой. Гэтэл бид нарт одоо стандартын хадгалах байдгүй ч юм уу одоо ийм асуудаас энэ бас ингээд цаашаа бүр ингээд задраад ингээд амархан батдаг. Энэ тал тэгээ өөр нэг хариулт өгнө. Одоо яг тэр эртний зүйлийг хадгалаад авъя гэхээр манай дээр одоо танад стандартын байхгүй ч гэдэг юм уу тийм учраас энийг одоо юу гэдэг Монгол байснаас эрмитажд байвал илүү хүнд үзүүлэн ч юм уу одоо нэг ийм бас энэ чинь яг энэ буцаа зайшгүй өгнө гэсэн байгаа шүү дээ. Зүйн тусгалыг энтэйгээ тэгэхээр бас яг зөв жишээ болоход энтэйгээ зөрчилдөд байгаа юм биш үү гэж бодоод байна. За баярлалаа. Би түрүүн тэр орчуулгын дээр нэг хэсгийг жоохон орсон байна. Та бүхэн бас залруулах хэлье. Нөгөө их сургуулийн музейн эзүүлийн гарал үүслийг тогтоохын тулд судалгааг хамтарч хийхэд заавал оролцох ёстой гэж хэлжсэн тийм 6-гийн 3 дээр байгаа. За тэрнээр илүү боломжтой судалгааны үр дүнгуудыг гарал үүслийн одоо тэр ямар улсаас гаралтай байна, тэр улсынх нь соёлын болон төрийн байгууллагуудад нь мэдээллийг нь бас идэвхтэй хуваалцах нээлттэй тэр мэдээлэл өгөх ёстой шүү гэдэг мэдээлэл зарчмыг энд хэлсэн байна шүү. Тэгэхээр би нөгөө ойлголтын дээр нь жоохон зөрүүтэй тайлбар нөгөө орчуулгаас түрүүн хийсэн байж магадгүй. За ойлголоо. За би асуултыг орчуулсан. Энэ бол энэ за тэг энэ гэтэл арай бас жоохон өөр болчих юм байна. Гэхдээ ер нь бол жишээ нь хэрвээ тийм тохиолдолд яах вэ гэсэн тийм. За баярлалаа. So she's asking that
Thank you first of all, thank you so much for giving this very important topic lecture for us. And as an example, you were talking about the principle number 6 and 6.2 and 3. So relating with that, in Mongolia, in practices, we are facing some issues relating with this, and it's a very sensitive topic for our country. And for example, just recently we found very big archaeological findings from Mongolia, which is related back to the Han era, I mean Hunnu era, and all those artifacts or the findings went to Russia, to the Hermitage Museum for the studies, and then but all those findings didn't come back to our country, because the main reason why it's not coming back is that Mongolia doesn't have the standard, doesn't fulfilling the standards of restoring or keeping the objects. So because of the facilities, we're not having the good facilities to keep it, they can't send it back to us. And that sounds like it's not reaching, it's not the principle we just talked is not working here. So like, do you have any comments for this, or like suggestions that we can do? There's a few things maybe to say. First of all, this is, in many cases, this happens. So museums in one country, like in Russia or in Western Europe or America, they have objects from many places in the world. За тэгэхээр таны хэлж байгаа энэ асуудлыг тийм ойлгож байна. Ялангуяа олон улсад одоо Орос, Европ, Америкийн музейнүүд дээр бас их гардаг юм жишээнүүд байна. And then more museums in especially I think in Europe and America, Australia, New Zealand, they realize that that the objects in the collections that they hold, some of those or many of those maybe need to go back to originating countries and communities. And indeed, in many of those countries, the infrastructure, so the buildings and the procedures, conservation, are not at the same level. Тэгэхээр таны хэлж байгаатай адилхан одоо жишээнүүд ялангуяа одоо Европын улс орнуудын музей, Европын музей, Нидерланд, Австрали, Шинэ Зеландын музейнүүд дээр одоо тохиолддог юм жишээнүүд байна. Тэгэхээр яг энэ улсуудын одоо жишээн дээр ярихад энэ музейн санхүүжилт хадгалагдж байгаа тэдгээр идэвхтэй зүйл олдврууд маань эргээд яг эх орондоо одоо очиход үүсдэг асуудлууд нь нөгөө эх орондоо эдгээр олдвруудыг хадгалах тэр одоо нөхцөл нь одоо тухайн яг одоо хадгалж байгаа гадны байгууллагын нөхцөлд арай хүрээгүй стандартын арай хангаагүй тохиолдлууд маш их байгаа юм. So maybe 2 or 3 things that are important here. One of them, if objects are stolen, or they should be in Mongolia and not in Russia in this case, then it doesn't really matter if Mongolia has, it's not up to Russia to decide whether or not Mongolia is able to take care of those objects. It's the responsibility of Mongolian government and museums to make sure that they are safe. За тэгэхээр яг энэ нөхцөл дээр бол одоо бидний ярьж болох зүйл нь 2 зүйл байна. Тэгэхээр нэгдүгээр нь юу гэхээр хэрвээ энэ олдврууд маань өөрсдөө хулгайн шинжтэй одоо албан ёсны 2 засгийн зөвшөөрлөлтөд ч юм уу тухайн байгууллагын зөвшөөрлөлтөөр гараагүй бол Орос улс энийг одоо өөрийнхөө эзэмшилд Оросд байрлах эрх байхгүй. Тэгэхээр Монгол улсын
одоо соёлын байгууллагууд нь өөрсдөө засгийн газар ч гэсэн хадгалах, хамгаалах байгууллага нь хангалттай биш байсан ч манай одоо Монгол улсын тэр одоо өв учраас тэр өв бол Монгол улсад буцаж заавал ирэх ёстой гэдэг асуудал яригдана. Хэрвээ хулгай ч юм уу тийм албан ёсны хэлцээрээр гараагүй гэсэн үг шүү дээ. And secondly, I would say that actually this is an invitation for countries to collaborate. So, for instance, if Mongolia needs more conservation expertise, places like the Hermitage can help Mongolian museum people to develop expertise in that field, so they can take responsibility for the materials like you mentioned them. За тэгэхээр хоёрдугаарт нь болохоор хэрвээ одоо энэ мэрэгжлийн одоо Монгол дахь мэрэгжилтнүүд одоо энэ нөхцөл нь Эрмитажийн музейд хадгалагдах нөхцөл ажиллах мэрэгжилтнүүдийн тэр ур чадварт арай хүрээгүй нэ болоог байна гэж байгаа тохиолдолд Оросын одоо тэр Эрмитаж музейгээс Монгол улсын одоо энэ соёлын байгууллагуудтай хамтран ажиллах мэрэгжилтнүүдийг нь чадваржуулах тэр ажлыг хийх шаардлагатай гэсэн. But then, of course, I think we all realize that, sometimes that's not possible because there's political differences, there is not enough collaboration, there's no money. So sometimes it is simply not possible at this moment to have a good return process of these materials, which is not good. Одоо яг энэ ингэх ёстой гэдэг зарчмууд маань бас олон зүйлээс шалтгаалаад бас хэрэгжих боломжгүй байдаг. Тэр жишээ нь одоо хоёр улсын хууль тогтоомжууд нь бас харьцангуй өөр, хоорондоо бас тохирохгүй байх тий. Хамтын үйл ажиллагаанууд бас хараахан одоо үе шатандаа тохирох үе шатандаа арай хүрээгүй эсвэл хамтын үйл ажиллагаа арайхан эхлэегүй байх асуудал байж болно. Түүнчлэн одоо нөгөө санхүүжилтийн асуудал бас их асуудал болдог. Тэгэхээр энэ олон нөхцөл байдлаас шалтгаалаад яг энэ олдууруудыг буцааж их оронд нь илгээх, буцааж өгөх тэр асуудлууд бас хойшлогдох, энэ үйл ажиллагаа эхлэхгүй байх асуудлууд одоо бас ер нь нэлийн үүсдэг. Тэгэхээр энэ нь бол ер нь бол харамсалтай тийм зүйл. Maybe very last, and then I really have to go. I have to go to another meeting. But maybe last is that international organizations such as ICOM can talk to their members both in Russia and Mongolia and see if they can help negotiate a solution. Уучлаарай миний одоо ингээд цагмаа дуусаад явах шаардлагатай болж байна. Гэхдээ хамгийн сүүлд одоо миний бодож байгаа боломжтой өөр хөлбөр юу ажиллах вэ? Энэ ажлыг наашлуулах юу санал юу ажиллах вэ гэхээр одоо олон улсын музейн холбоод буюу ICOM-аас хоёр улсын ICOM-ийн хороодууд руу одоо хамтарч ажиллах тэдэнтэй холбоо тогтоогод энэ ажлыг шийдвэрлэх хамтын ажиллагааг үүсгэх одоо ямар боломжтой нөхцлүүд байна вэ гэдгийг ярилцаж энэ ажлыг эхлүүлэх тэр боломж бас ICOM-д бас байж болно. Тэгэхээр хоёр улсын хороодууд хамтарч ажиллаад энэ асуудлыг хамгийн боломжтой нааштайгаар яаж шийдэх боломж байна вэ гэдгийг асуудалж болох юм аа. On that note, I have to say goodbye. Thank you very much for listening. And I hope this was helpful. I hope, I don't know, is anybody from Mongolia going to be in Prague for ICOM? Та бүхэндээ маш их баярлалаа. Энд цаг зав гаргаад өнөөдрийн лекцийг сонссон та бүхэндээ баярлалаа. Тэгээд та бүхэндээ жоохон ч гэсэн хэрэгтэй зүйл хэлж өгсөн болов уу гэж найдаж байна. Тэгээд 8 сарын олон улсын музейн хурал Праг дээр ирэх хүмүүс байгаа болов уу? Та дэс маань одоо мэргэжилтнээс маань Праг ирэх хүн байгаа юу гэж асууж байна. Be nice to be able to say hello in person to some of you. Тэгээ хэрвээ ирэх хүн байгаа бол та бүхнээс одоо практик нэг бичлэн уулзаад
ярилцах их сайхан байх болно. Great. I see about 5 to 6 members. Great, excellent. And I just last thing, and this is self-promotion. I'm a candidate for the ICOM board. So if you think you can support me at the elections, that would be great. Thank you. Thank you. See you in Prague. Great. It will be 5 or 6 members will go to Prague. Excellent. I look out for you. Okay, see you. За бүгдээрэнд нь баярлалаа. Thank you, Steph. Thank you so much for this great lecture. So it's been a really good, information, and I believe for the museum community in Mongolia. So for the next month, actually, we will have this discussion in the same topic with our Mongolian professionals. So just in case, so just let you know that. So thank you so much for your time and effort for everything. So good luck with your future endeavors, and hopefully our